зөвлөх мэрэгсэн зөвлөх нэртэй хуулиар хамгаалагдсан хуульчлагдсан ийм одоо аж ахуй нэгжийн шимэгчэд бараг одоо авилгачд гэж хэлж болох оронтоог бий болгож болохгүй. Энэ 4-3 дээр төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн татвар хариуцсан ажилтан татварын мэрэгсэн зөвлөх байна гэд. Татварын ажилтан татварын одоо юу төсөв санхүүгийн ажилтан нэрм нэгтлэн байхад дээрээс нь заавал төрийн өмчийн компанид орон тооны зөвлөх гэж шахаад хичнээн 100 төрийн өмчт компани байгаа байл. Орон нутгийн төвчөнд хичнээн 100 төрийн өмчт компани байгаа байл. Энэ компани болоход орон тооны мэрэгсэн зөвлөхүүд бий болох нь. Энэ нь өөрөө засгийн газар их хурлын нөгөө төрийн албан юуны албан агчийн орон тоог цөөрүүлэх мэрэгсэн чадварлаг цомхон байх, ил тод нийттэй байх гэдэг нөгөө бидний хуультай шууд зөрчилдөж байгаа. Дараа нь дахиад цаашлах юм бол энэ 10 дугаар зүйл заалтч бий. Хувьцаа хязгаарлагдмалчтай компани салбартаа бол түүнд нэгээс баггүй орон тооны татварын мэрэгсэн зөвлөхтэй байна гэж. Энэ юу гэсэн үг вэ? Яагаад заавал ийм заалт байгаа юм? Мэрэгсэн нэгтлэн бодгоо энэ аж ахуй нэгжүүд шүү. Тайлбар татвараа гаргаж өгдөг. Хязгаарлагдмал хариуцлагатай компани бол 3 түвнээс дээшгүй тооны хязгаарлагдмал хариуцлагатай нөхөрлөл бол 2 түвнээс доошгүй тооны татварын мэрэгсэн зөвлөхтэй байна гэд. Ингээд аж ахуй нэгж төрийн өмчт болон төрийн бус бүгд аж ахуй нэгжүүд хүчээр энэ хуулиар багтаа 3-4 оронтой одоо бий болох шаардлага болж байна. Тэрийг дагаа цалин хөрс зардал нь нэмэгдэнэ. Энийг дагаад нөгөө дарамт шахалт нь нэмэгдэнэ. Тэгээ зөвлөх нэртэй баахан тат байцаагчид ирж аж ахуй нэгж болгон дээр чимээгүй авилга авдаг. Дээрээс нь захиргааны иргэн шүүхийн ажлыг хийдэг хүртэл ийм буруу тогтол зөрөө орж ирж штт. 4-6-6-6 дээр үйлчлүүлэгчтэй холбогдсон татварын маргааныг шүүхийн болон захиргааны журмаар хянан шийдвэрлэхэд итгэмжлийн үндсэндээ түүнийг төлөөлөн оролцсноо гэж байгаа юм. Гэтэл эн чинь өөрө иргэний болон захиргааны хэрэгний шүүхэд хянан шийдвэрлэх үйлдэлд давхардаж одоо үйл ажиллагаатаа давхардаж байгаа ийм асуудал болчиход байгаа байхгүй. Ийм заалтууд огт байж болохгүй. Энэ бол одоо бид нэр урагшлах бас ухарсан заалт. Энэ цэвэр одоо хэдэн татврын одоо мэрэгжлийн аягүй бол нэг аудит хийдэг компаниудын лобби явж байна. Тэр битгэл одоо бид энэ өдрөл болхон аж ахуй нэгжүүд аудитор тайлангаа батлуулдаг болиулах хэрэгтэй. Тодорхой заалт одоо юу зааж өгөөд хэмжээ зааж өгөөд тэрнээс дээшх нь хөдөө тийм үү эсвэл одоо олон нийтийн болж байгаа бол аудитор оруулдаг байхгүй болвол бүх аж ахуй нэгжүүд үйл ажиллагаа явуулдагч ба явуулдаггүйч бай заавал аудитор орж тайлангаа татвартай өгдөг. Тэрний цаана дандаа хүн цуртал, дандаа авилгал, дандаа нөгөө дарамт шахалт тэгээ дандаа үргүү зардал аж ахуй нэгжүүдээр гарч байгаа. Хэрвээ бид олон улсын жишгээр явъя гэж байгаа бол энийг авч хаях хэрэгтэй, өөрчлөх хэрэгтэй. Тэдэн тэрэн бас дээш орлоготой бол аудитор орно. Тэчнээ дүгнэх борлуудаа бол аудитор орно гэж. Ингэхгүй болохоор бид нөгөө эхлэлийн бизнесүүд, жижиг дунд бизнес эрхлэгчид ерөөсө хөгжихгүй. Энэ татварын өмнөх аудитын тайлан, энэ татварын өмнөх дарамтууд татвар аудит дагсан элдв яндрын үргүү зардлаас болж бүгд сөхөрч унж байгаа. Энэ зах зээлийн эдийн засгаас ухарсан асуудал болж байгаа. Яг энэ бол лоббины хууль биш үү? Би бүр зөрүү тодорхой хэлчих. Лоббины хуульчлагдсан авилгал хэл авахуулын сүлжээ бий болох энэ дунд татварын байгууллага, шүүхийн байгууллагуудыг хүртэл чирэх хэмжээний ийм одоо буруу жишгийн хууль болж байна шүү. Энийгээ санаачлагч нь энэ заалтуудаа татаж аваараа гэдгийг хэлээ. За өглөх хүмүүс, за булган төв гишүүн Зөгтбаатар гишүүд. За Хүрл Баатарын булган төв гишүүн. За хамгийн сайхан гишүүний сайн хэлсэн энэ нөгөө манай байнгын хороон дор, төсвийн байнгын хороон дор дэмжигдээгүй санал байж байгаа. Төрийн болон төрийн өмчийн орцоотой хуулийн этгээдийн татвар хариуцсан ажилтан татврын мэрэгшин зөвлөх байна гэх. Энэ яг төрийн болон төрийн өмчийн орцоотой томоохон хуулийн компани, томоохон аж ахуйн нэгжүүд бол улсын томоохон хэмжээний аж ахуйн нэгжүүд татвар төлөгчд байдаг. За ингээд мэрэгсэн биш, чадварлаг биш хүмүүсээс болоод бас үнийг хэлэхэд яг жижигч төр томч аж ахуйн нэгжүүд татварын маргаан үүсдэг, алдаа оноо гаргадаг ийм зүйлүүд байдаг учраас хэрвээ нэгэн л татварын мэрэгсэн зөвлөх гэдэг ийм нарийн мэрэгшил байгаа бол ялангуяа төрийн өмчит компаниудад бас байх нь зүйтэй юм а гэж ажлын эхлийн хэсгээр манай ажлын хэсгийн зарим гишүүд бас санал гаргасан юм а. Гэтэ энэ юундар бол дэмжигдэг
дэмжигдэг. За таны төрөний хэлж байгаа нөгөө тэдэн хүнтэй байна гэдэг бол энэ мэрсэн зөвлөхийн эрхтэй компани хэрвээ салбар ажилуулах юм бол аймаг орн нутагт ч байдг юм уу салбар ажилуулах юм бол тий заавал нэг мэрсэн зөвлөх ажилуулах гэсэн юм санаа. Хувийн өвшөлт өөрөө хэлбэл үүрэг үл өгөөгүй. Энэ үйлчлүүлэгчд үүрэг өгөөгүй. Мэргэжлийн зөвлөгөө өгүүлэх гэж компани юм бол үүнд үүрэг өгсөн гэсэн юм үүрэг даалгавраар орж ийнэ гэсэн. Ер нь яг манай одоо энэ шин татврын хуулиарчлаар чинь компани болгон заавал нэгтлэнтэй санхүүгийн нарийн мэргэжлийн хүнтэй биш үсэн ч гэсэн компаниуд аж ахуйн нэг одоо аж ахуйн нэгжүүд бол заавал тайлгнадаг бүртгэлтэй бас байдаг. Тэгэхээр ийм хүмүүсээр авч зөвлөгөө өгөн зөвлөгөө өгж байгаа энэ хүмүүс маань илүүх мэргэсэн байна гэдэг утгаагуулгыг л агуулж байгаа. За эхлээд татврын маргаанд компани бас өөрөж ордордог зөвлөгч оруулдаг нарийн хүмүүстэй татврын эрсдэл өндөртэй хяналт шалгалт акт мат маргаанд зөвлөгийн тулцаалт зайлшгүй шаардлагатай байдаг. Түр хүртэл ийм маргаан шүүхийн маргаан дээр манай юунаас бас төрийн заагуулгуудаас жишээлбэл сангийн амны нэгтлэн бодох бүртгэлийн газраас гэх мэтчлэн за хүн татврын ерхийн газраас гэдэг нарийн мэржлийн хүмүүсийг бол татан оролцуулдаг. Тэгэхээр аудит дээр бол бүх компанидаар бас энэ нэг бол үүрэг болгоагүй байж байгаа. Тэлмэн дарга нэмж хариулах уу? Энэ нөгөө тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүдийн хувьд гэсэн. Энэ засгийн газраас өгсөн саналд энэ асуулт хариулт байхгүй л дээ. Дэмжлэгч засгийн газраас дэмжсэн санал дээр засгийн газраас тийм санал өгсөн юм байна шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ монополи зарлах хуулийн этгээд зөвхөн хуулийн этгээд татварын зөвлөх үйлчилгээ өгөх зөвшөөрөл өгдөг байсныг эргэн хон хөвөл олгож болно. Зөвхөн том компаниуд сайн татварын мэрэгсэн нэгтлэн бодлогчтой болохоос биш жижиг компаниуд нэгтлэн бодлогч ажилуулдаггүй тэрнийгээ зөвлөх үйлчилгээгээр одоо байнгын нэгтлэн бодлогч мэрэгсэн нэгтлэн бодлогч ажилуулахгүйгээр гэрээгээр ажилуулдаг зөвлөх үйлчилгээ авдаг юм дэлхийн нийтийн жижиг бос бүх усдал татварын зөвлөх үйлчилгээ байж идэг. А тэгээ тэрний нэг ингээ өөрлөг хой хүнд өгөх зорилгох юм бол цухаа шүрэлтэд хариуцлагатай энэ тусаг засгийн газрын санал өгсөн юм шин. Тэгээд эн чинь зөвхөн татварын тооцоолын асуудал чинь зөвхөн тэр компаниудыг дэмжиж байгаасаа гадна татварын албаны ажлыг хөнгөвчилж шүү дээ. Зүв зүйтэй мэрсэн төвшний тайлангууд ирж ивэл энэ татварын албаныхаа ажлыг хөнгөвчлөнө гэж үзэж. Аль алиласаа л энэ хэрэгцээтэй шаардлагатай зах зээлийн нийгэмд байдаг юм уу зөвлөх хөшлөгөний арай мэрсэн төрлөл гэж үзсэн юм шиг байна. Ингээд энэ засгийн газрын санал хуулийн танилцуулга үзэхэр 38хан компани баг 1500 гаруй хувь хүн тимч зөвшөөрөл олгож болох болцоотой мэрэгчлэн зөвлөх хуулийн тодорхой нөхцөл шаардлага хангасан болвол тэгэхээр тэр нь бос нэг тусгай зөвшөөрөлтэй байх шаардлагатай л гэсэн. Тийм л агуулгаар санал өгдөөл анхны хуулийн төсөл дээр Цогтбаатар гишүүнээ санал дээр тийм саналууд нэмэгдээл тэрний үл шарж байгаа энэ ажлын хэсэг нэмсэн юм шиг байна л да. Зөвшөөрөл нь одоо байгаа мөн зөвшөөрөл. Зөвшөөрлөлд одоо байгаа юм байна тэгээд. Тэгэхээр нэг зөрчил мөрчлөлд нь бол гайгүй тэгээд дотор энэ мэгшин зөвлөгөө хөшлөгийн нийгэмлэг нь бас тэр хариуцлага энэ төр хамтарч хүлээдэг байх энэ төр бас тэр нэг нь үндслэж зөвшөөрөл энэ төр олгодог зөвлөлт хийсэн юм байна л да. Тэлмэн дараа дотрын төрийн болгын газрын дараа сангийн ам 82 за Сангийн амны татварын бодлогын газрын дараа хэлмүү. За Цогтбаатар гишүүний өргөн барьсан хуулийн дээр сангийн ам нацгийн газ бол ажлын хэсэгт ороод бол ажилласан. За манай бол дийлэнх саналууд бол туссан байгаа. Эдгээр саналууд бол яг гишүүдийн хэлж байгаа үндсэн асуудлууд бол бүгд туссан. Жишээлх юм бол амарсайхан сайдын хэлж байгаа энэ заалтыг бол бид нар дэмжихгүй ээ энэ өөрөө. Энэ хуулиар ямар нэгэн байдлаар хувийн өвшөлт зардал нэмэгдүүлэх ийм хүчилсэн үүрэг болсон залт огт байж болохгүй гэдэг агуулгаар энтэй холбоотой залтуудыг бол хассан. За төрөний хэлдэг тэр салбар төлөөлөгчийн газартаа мэрэгсэн зөвлөгтэй байна гэдэг нь одоо бид нар орон нутгийн тийм мэрэгсэн зөвлөгөө 30 мэрэгсэн зөвлөх компани байдаг. Орон нутгийн салбар ажилууллуулахад тэндээ заавал нэг мэрэгсэн зөвлөх хэрэгтэй хүн ажилуулаарай гэдэг ийм компанид нүүрэг болгосон залт байгаа. За ёс зүйтэй холбоотой залтуудыг бид нар энд саналын томьёол бол нэлээд олон газар бол тусгасан байгаа. Тэгэхээр бол ёс зүйтэй бол хариуцлагын асуудал бол нийгэмлэг дээр бол үүргэн нэмэгдэж байгаа. За дараагийн асуудал нь татварын байцаагчтай холбоотой асуудлууд сая нэг хэдийн өндөгцөн. Энэ дээр залруулж хэлэхэд татварын байцаагчтай шууд энэ мэрэгсэн зүйлх ирэх болох тухай огт байхгүй. Татварын байцаагч
ажил эрхснээсээ хойш хөшлийн хугацаанд өмнө эрхэлжсэн ажилтай холбоотой ажил угаасаа эрхлэх хуулиар хориотой байдаг. Тэгэхээр энэ залт энэ хуулийн төсөлд юу гэж орсон бэ гэхээр одоо энэ мэрэгсэн зөвлөхийн шалгалт өгөхөд нэг 6-аас 7 төрлийн хичээлийн шалгалт өгдөг. Үүнээс зөвхөн татврын удирдлага, татврын онл гэсэн шалгалтыг нь чөлөөлөх юм аа. Олон жил ажилласан татврын байцаг хэрэгч гэсэн ийм агуулгаар орсон. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ хуульд хувийн хвшилж ямар нэгэн дарамт ачаалал нэмсэн залт байхгүй. Энэ цэвэр хувийн хвшил өөрсдийн сонголтоор энэ зүйл хүлжлэгийг авах эсгээ шийдтэг. Энэ харилцаа нь бол хэврээ байгаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Зөвхөн төр гүшүү үгүйх юм. За дамжны